Сайн байцгаана уу та бүхэндээ их өдрийн мэнд хүргэе. Астра Золан байна. 2026 оны 7 сарын 17 баасан гараг. Зарим өдөр амьдрал биднийг хүчээр өөрчлөх гэж оролддог. Харин өнөөдөр амьдрал бидний үнэт зүйл, бидний харилцаа, бидний сонголтыг шалгана. Өнөөдөр илүү их ярьсан хүн биш. Харин илүү сайн мэдэрч дараа нь ухаалгаар хариулсан хүн л хамгийн их боломжийг өөртөө нээх бүрэн магадaltaй юм өдөр байгаамаа. Яагаад гэхээр одоо өнөөдрийн тэнгэр тийм үү нэгэн зэрэг өнөөдөр иргшээж байгаа энэ суур гаригийн маань одоо сартайгаа нийлсэн энэ зөөлөн энерги болон одоо энэ харж байгаагааз сар болон суур маань ингээд зөөлөн сарны маа энергид холбогдож байгаа гэсэн. А гэтэл тэнгэрийн вангийнхаа одоо тийм үү гинтийн өөрчлөлтийн энергитэйгээр одоо ингээд сквер ус гэдэг анхааралтай бай гэсэн юм энерги холбогдчихсон байгаа ийм өдөр байгаад таамаа. За ямар ч гэсэн өнөөдөр тийм үү одоо энэ суур гаригийн маань иргшээж байгаа өдөр. За тэгээ баасан гаригийн маань те өнөөдөр одоо хайр дурлалын тухай ярихаас илүү цөмөөрөө өөрийгөө хэрхэн үнэлж байгаа тухай бодох нь илүү чухлаа. Хэрэг өнөөдөр тийм үү та өөрийнхөө одоо үн цэнийг бусдад батлах гэж байгаа бол одоо тэрнээсээ өмнө айгүй зөв мэдэрч харилцаагаа явуулах хэрэгтэй. Мөнгөний асуудал үүсэх юм бол маш тайвнаар хандаж тухайн мөнгөний асуудлуудыг өрнүүлэх юм бол амжилттай байж чаднаа. За энэ суур гаригийн маань иргшээж байгаа ээлтэй өнгө нь одоо ягаан шар ногоон байгаа. Одоо ягаан өнгө маань бидний харилцаанд уян хатан байдлыг авчирч чадна. Шар өнгө маань те бидний энергийг дэмжиж өөдрөг байдал, өөртөө итгэх итгэлийг маань сэргээж өгнө. За тэгээд ногоон өнгө маань бидний сэтгэлийг докторжуулаад яарсан шийдвэрүүдээс хамгаалдаг байгаа. За өнөөдөр маань одоо илүү их анхаарах жилтэнгүүд, нохоо болон хулган жилтэнгүүд маань байна. За нохоо жилтэнгүүд гэх юм бол одоо өөрийгөө зөвтгөхөөс өмнө тийм үү нөгөө хүнийхээ үнцгийг сонсох хэрэгтэй. Өнөөдрийн жижиг маргаан тийм үү удаан хугацааны үл ойлголцол болох бүрэн боломжтой учраас одоо сэргийлэх хэрэгтэй шүү. Тэгээд айгүй гоё тийм тайван байдалтай байж харилцаагаа явуулаарай. Хулган жилтэнгүүд маань болохоор бүхнийг яг өөрөө тэ дан ганцаараа хянах гэж оролдох тусам одоо янваа нэгэн зүйлд яарах магадлалтай. Тэгээ зарим зүйл өөрийн чинь төлөвснөр биш илүү их одоо тэ зүгээр өрнөж байгаа гэдэг бас хөлөөн зөвшөөрөх нь одоо бас нэг давуу талх болох болноо. Тиймээс юм бүхнийг тэ яг одоо л хийн. Яг би ингэсэн байгаа гэж одоо битгий бас шууд тайраарай гэж зөвлөж байна. Бидний энерги сул хэсэг болохоор тийм үү бидний суг байна, бидний цайв, бидний гуйны дотор таал одоо яг үзэгний доод тэр одоо зураасны нулмын хэсэг. За тэгээ бүр цаашлаад бикини ваксын хэсэг байгаа шүү. Тэгээд өнөөдөр цөмөөрөө арьс тийм үү бидний арьс одоо ердийнхөөсөө илүү мэдрэмтгий байж болзошгүй. Тийм учраас цөмөөрөө одоо вакс хийх гэж байгаа бол арьсаа зочроох үе, одоо хит бариу хувц өмсчих үе. Тэгээд мөн хүчтэй үрэлтээс бас болгоомжлуул зүгээр байгаа шүү. Тэгээд түрүүн хэлсэн тийм ээ одоо энэ тэнгэрийн маань гол энерги юу байсан гэхээр одоо суур болон сар маань ингээ холбогдчихсон. Энэ ингээ охины орд явж байгаа. Тэгээд яг үндсэн энерги нь болохоор одоо өнөөдөр цөмөрөө эвлэрэх, гоё уучлах, халуун дулаан харилцаа үүсгэх нь илүү амжилттай байх магадлалтай. Ягаад тэр одоо энэ хоёрын маань сэтгэл ингээд биш ээ. Энэ хоёрын маань энерги нэгдэчихээр бидний сэтгэл, бидний хайр, үндсээ ингээд нэг чиглэлд ингээд энерги маань урсдаг байхгүй юу? Тэгээд энэ маань ингээд цаашдаас юу биш ээ. Энэ маань цаагаараа юу хэлдэг вэ гэхээр өмнө нь цөмөр ингээд хүндий байсан хүнтэйгээ одоо тэр хүндий хүнтэй ингээд зөөлрч тийм үү тайван ярилцах нөгөө нэг уучлах ийм боломж сайхан боломжууд нь уулнал гарч ирдэг. Тэгэд энэ энерги цөмөрөөс бариад авал зүгээр. Тэгээд мэдээж одоо анхаарах хэрэгтэй зүйл байгаад нь шүү дээ тийм үү. Одоо юуны тулд одоо энэ чинь анхаарах зурхаа билээ дээ. Цөмөр одоо сэтгэл хөдлсөн үедээ шууд үйлдэл хийж өрөөсөө болохгүй. Яагаад гэхээр одоо энэ чинь ингээ нэгдүгээр охины ордод байгаа. Тэгээд энэ энерги мэн тэ одоо ангараг болон тэнгэрийн ван гараг руугаа сквер үүсгэж байгаа байхгүй юу? Тийм болохоор цөмөр өнөөдөр үл ойлголцол одоо гинтийн хэлсэн үг гинтийн худалдаа авалт эсвэл бүр шууд ингээд ярваа нэгэн нөхцөл байдал үүсэнгүүд ингээд огцом шийдвэр гаргах тэгснээр дараа нь ингээд энэ бүгд төр харамсах нөхцөл байдал үүсэх юм бүрэн боломжтой цөмөрөө анхаарах хэрэгтэй хамгийн чухал хэсэг байгаа шүү манайхаа. Тэгэхээр өнөөдрийн хамгийн хүчтэй хамгаалалт юу байх нь вэ гэхээр бидний төр зур азнах чадвар л бидний хамгаалалт байх боломжтой шүү манайхаа. Тэгээд мэдээж хэрэг одоо өөрчлөлтөөс цөмөрөө айвжлахгүй тийм үү? Өнөөдөр бас
Хажуугаар бас зөндөө гоё энерги байгаа штэ харж байгаа бол өнөөдөр бидний шин санаа, шин боломжийг хүлээн зөвшөөрсөн хүн өнөөдөр цөмөрөө хол явах боломжтой. Шалтгаан гэх юм бол одоо энэ Бархас байд гарагч энэ штэ тийм ээ. Яаж нөхөр одоо энэ Тэнгэрийн ван гарагтай гоё эерэг энерги холбоос үүсгэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ ингээд цөмөр ингээд хуучин арга барилаасаа илүү шин шийдэл бас үр дүнтэй байж болно. Бас анзаараад үзээрэй гэдэг бас ингэ хэлж байгаа шүү. За жишээ нь юу ажиллах вэ гэхээр одоо Тэнгэрийн ван гараг минь холбогдож байгаа учраас онлайн ажил тийм үү, техник технологитой холбоотой бидний суралцах шин одоо ингээд уур чадвар эзэмшигтэй ингээд шууд холбоотой ийм гоё алхмууд амжилттай байх бүрэн магадaltaй гэдэг ийм аспект энд байгаа юм аа. За тэгээд одоо энэ тараа далаа ван гараг минь харагдж байгаа. Бас яаж яануу гэхээр одоо Бархас байд гарагтайгаа одоо энэ нэштэй Бархас байд гарагч тийм үү. Энэ хоёрын хооронд бас эерэг энерги холбоос үүсэж байгаа. За тэгэнгუთ чинь одоо зарим зөв хариулт тийм үү эхлээд бидний ингээд логикоор биш харин дотоод ингээд мэдрэмжээр ирж магадгүй гэсэн үг. Тиймээс эн чинь цаагаараа юу хэлэх гээд байна вэ гэхээр одоо бидрийг мэдрэмжээ сонсоорой гэж хэлэх гээд байгаа байхгүй юу. Хэдийгээр цөмөрийн мэдрэмжээ сонслоо ч гэсэн мэдрэмжээ тийм үү яг бодит мэдээлэлтэй хамт шалгаж байж цөмөрөө шийдрээ гаргах хэрэгтэй шүү. Тэгэхгүй мэдрэмж байна ингээд одоо бодит зүйлтэйгээ те бодит баримттайгаа бас ингээд хослуулахгүй бол бас алдах боломж байгаа гэдэг бас мэдчих хэрэгтэй цөмөрөө. За тэгээд өмнө нь одоо ярьж байсан одоо энийг том юу байгаа даа штэ opposition байгаад байна тийм ээ. Одоо том зорилго тийм үү бидний ингээд зорилгоо хамгаалах хэрэгтэй байгаад байдаг. Гэхдээ энэ зорилгыг цөмөрөө хүчээр хамгаалж болохгүй байгаад байдаг. Нөгөө л нэг ярьж байсан Бархас байд гараг маань Арслангийн ордоо тийм үү эсрэгцэлтэй байгаа Плуто маань хаана байна одоо ингээд хумхын орд байгаа штэ тийм ээ. Энэ энерги ингээд эсрэгцэлтэй байгаа хിവэрээ үргэлжилсээр байгаа учраас эрх мэдэл нөлөө тэгээд том боломж тийм үү том зорилготой бидний холбоотой сорилууд үргэлжилсээр л байгаа шүү. Тэгэхээр өнөөдөр одоо бусдыг ялж чадсан хүн биш харин ингээд бид нартэй өөрийнхөө үнэт зүйлдээ үнэнч үлдсэн тэр хүн л одоо урт удаан хугацаанд илүү ихийг одоо хожих боломжтой. Одоо ингээд шууд хэлэх юм бол. За ийм байна да. Тэгэд өнөөдөр одоо бидний хөдөлмөр тийм үү бидний хөдөлмөрлөж чадсан хүн үр дүнгээ авах боломжтой. Одоо энд ингээд харж байгаа бол энэ энерги ирж байгаа. Тэгээд юу харагдаж байна вэ гэхээр ангараг болон санжир гарагийн минь энергиуд бидрийг одоо төлөвлөсөн ажлаа дуусгаарай. Эмх цэгцийг тогтоогоорой тийм үү. Тэгээд төвшөө дээрээс нь биеийн хүчний ажил одоо хийх юм бол бас болж байна. Тэгээд удаан хойшлуулсан ажил асуудлуудаа шийдэхэд тохиромжтой энд ч бас бод гариг маань байгаа тийм ээ. Тэгээд өнөөдрийн бидний сахилах бат маргаашийн эрх чөлөө бүтээнэ гэсэн ийм энерги холбоосууд энд байгаа. За тэгээд одоо илүү анхаарах ордуудаа хэлье. Энэ охины орд байна тийм үү? Яагаад гэхээр мэдээж одоо энэ суур гариг болон тий сар маань яаж энэ охины ордоос ийшээ сквер үүсгэж байгаа шүү дээ. Тэгэхээр өөрийгөө охины ордуудынхан маань төгс байлгах гэж битгий шахаарай. Тэгэх юм бол энэ сквер чинь одоо хитрхи их бас нөлөөлөд үйлчилж байна. За өхрийн ордныхан маань одоо гинтийн өөрчлөлтийг тийм үү эсэргүүцэхээс өмнө дасан зохицох одоо тий хэрэгтэй. Шаардлага та нар чинь бас адилхан одоо юм шороон мохоттой байхгүй юу. Тэгэд өөрчлөлтүүдийг битгий эсэргүүцээрэй гэж зөвлөж байна. Өөрчлөлтийг одоо эсэргүүцэхээсээ илүү дасан зохицох юм бол биднэрт одоо тэр зүйл чинь илүү их боломж болж хувиран ирэх боломжтой гэдэг өнцгөөс нь ойлгох хэрэгтэй. Дандаа боломж ирж гинэ л гэж ойлгон зөөрөөдөлж болохгүй, эсэргүүцэж болохгүй гэдгийг л хэлээд байгаа юм. За тэгээ мэлхийн ордныхаа маань мэдж байгаа маа те та нар маань ойрд одоо нилээг энерги өндөр байгаа. Тэгээд өнгөрсөн та нарын асуудлыг өнөөдөр одоо шийдэх боломж гарч ирж байгаа. Тэгээд ухаанаар шийдэх юм бол та бүхэн маань маш том боломжийг дагуулах бүрэн боломжтой ийм өдөр байгаа. За тэгээд астрозологийн зөвлөгөө ямар зөвлөгөө байвал зүгээр байна уу гэхээр цөмөрөө өнөөдөр түр азны дахин ажиглая. Тэгээд дараа нь хөдлөе. Бидний өнөөдрийн хамгийн зөв алхам бол хурдан алхах ерөөсөө биш. Харин цөмөрөө тэр алхмыг аюу ухамсартай одоо хийж алхах нь байх болно. Тэгээд цөмөрөө өнөөдрийнхөө зурхаан зөвлөгөөнийхөө сүүлд нь хамтдаа өдрийнхөө манифестыг чин сэтгэл зүрхнээсээ хэлээд энерги цэвэрлээд тэгээд замаа гоё засъя цөмөрөө. За тэгээд хамтдаа хэлцгээе. Өөрчлөлт намайг айлгахгүй. Би ухаалгаар сонголтоо хийсээр бүтээсээр байна. Би
өөрийн үнцнийг мэдэрч сэтгэлээ тайван байлгаснаар зөв боломжуудыг өөртөө татсаар байна. За өнөөдрийн манифест маань ийм байлаа. Тэгээ бүгдээрэнд нь өнөөдөр амжилт хүсье, эрүүл энхийг хүсье. Астро Золан байлаа. Баярлалаа. Түр баяртай.